Сайн мэр хүмүүнд төлөгчдөө хөгжлийн гарт нэвтрүүлгийн удаагийн дугаар руу хэрхэлжвэн. Бид өнөөдрийнхэн дугаардын зочноор Москва дахь олон улсын эдийн засгийн хамтын ажиллагааны банкны зөвлөлийн гишүүн бөгөөд дэд захир Ноён Гээц Хэрэн бүрийг урьж оролцуулад байна. Бидний тэгэхээр өнөөдрийнхөө ярилцлагын хүрээнд Монгол улс болон энэ Москва дахь эдийн засгийн хамтын ажиллагааны банкны хоорондын хамтын ажиллагааны боломжийн талаар мөн Азийн банкны холбооны талаар ярилцвална. За тэгэхээр юуны төрөнд бид нэр Цэрэнбүрүүгөө танилцуулах хэрэгтэй байхаа гэж бодчихно. Тэгэхээр Ноён Цэрэнбүр бол та бүхэн мэдж байгаа. Манай Монголын одоо хамгийн том анхны арилжааны банк, Хадланж банкны гүйц захирал байсан. Мөн банкуудын холбооны тэргүүн байсан. Монгол банкны тамгын газрын дарга байсан юм байнамаа. За та тэгэхээр манай үзэгчдэд энэ эхний ээлжинд Москва дахь олон улсын эдийн засгийн хамтын ажиллагааны банкныхаа тухай танилцуулах нь. За баярлалаа. Тэгэхээр Москва дахь олон улсын эдийн засгийн хамтын ажиллагааны манай банк бол 1963 онд байгуулагдсан. Ийм хоёр банк байдгийн нэг банк нь манай банк юм байна. Тэгээ энэ банк байгуулагдахдаа анх социалист орнуудын хүрээнд хуучин эдийн засгийн харилцан тослох зөвлөл гэж байсан энэ хүрээнд одоо үйл ажиллагаа явуулж одоогийнхоор бол энэ эдийн засгийн харилцан тослох зөвлөлийн орнуудын хөгжлийн банкны хүрээнд ажиллаж байсан. Тэр тусмаа манай банк тухайн үеийн чиглэж байгаа үйл ажиллагаа юу байсан гэхээр төлбөр тооцоо хийх, худалдааны санхүүжилтийг энэ орнуудын хүрээнд хийх үйл ажиллагаа явуулж эхэлсэн. Ингээд нөгөө манайх зах тухайн орнууд зах зээл цэлдснээс хойш бол ерөнхийдөө гишүүн орнуудынхаа эдийн засгийг дэмжих ийм хүрээнд ажиллаж үйл ажиллагаа явуулж байна. Тэгэхээр манайх энэ банкны чинь үйл ажиллагаанд 1963 оноос хойш тогтмол оролцож байгаа гэж ойлгож болох нь байна тийм ээ. Тий, одоо 50 гаруй жил болж байна. 50 мөнгө жилийн хаа 3 жилийн өмнө тэмдэглэсэн. Тэгэхээр энэ ч байж байгаа та одоо банкны зөвлөлийн гишүүний хувьд сандын нэг хэрэгтэй байгаа тийм ээ Монгол улс. Тэгэхээр Монгол улс ер нь энэ банкнд хэр зэрэг хувь зээл эзэмшдэг юм бол та хувь эзэмшдэг юм бол. Манай хувийн хувьд бол ерөнхийдөө бага. Бусад орнуудаас хамгийн бага нь манай Азийн хоёр орн байдаг. Нэг нь Монгол, нэг нь Вьетнам. Манайх нэг жаахан гаруй хувьтай л байт. Банкнд ажилладаг. Тэгтээ яв зүйл дээрээ болон совет дээрээ болон захирлын зүйл дээр нэг гостой ажиллаж байгаа. Тэгэхээр одоо нөгөө гишүүн орнуудын хувьд харилцан тэгш хэрэгтэй орцдог гэж ойлгож болох нь шүү дээ. Санлын хувьд харилцан тэгш хэрэгтэй. За тэгэхээр сүүлийн 25 жилийн хугацаанд бол энэ банк маань өмнөх чигүүрээс арай өөр тийм ээ. Одоо гишүүн орнуудын эдийн засгийн хөгжлийг дэмжигд харьцангуй хөнгөлтэй зээл өгч ингэж л одоо оролцож байгаа шиг байна тийм ээ. Тий, тэгэхээр яг нь ерөнхийдөө бас манай банкны энэ одоо гишүүнчлэлийн үйл ажиллагаанд хуучин арга бодлоод тодорхой хэмжээнд хөмигдөж байгаа. Яг л зарим одоо хуучин зүүн Европын орнуудаас бол бас бид нэр энэ үйл ажиллагаанд оролцохоос татгалзсан байдлууд гарсан. Тухайлбал манай банкнаас дээр үед 90-ад оны хэр бол Герман улс гарсан байгаа. Нөгөө Германтайгаа нэгдээд дараа нь Унгар улс гарсан, Куб гарсан. Тэгээд үрдэж байгаа нь болохоор нэг 10-ад орн байгаа. Чех, Словак, Болгар, Румын, Вьетнам, Монгол, Польш гэдэг ийм орнууд одоо хондоо гишүүнчлэлтэй явж байна. Тэгээд яг хөнгөлтэйгийн хувьд бол Монголд арай жаахан хөнгөлтэй төслийн тийм үйл ажиллагаа явуулах тийм чиглэл баримтлаж байгаа. Банкуудын хооронд бас банк хоорондын одоо хоорондын зээл дэмжсэн ийм үйл ажиллагаанууд бас сүүлийн жилүүдэд явж байгаа. Тэгэхээр энэ ч манай бизнес эрхлэгчдийн хувьд дэмжсэн нэлээд олон төсөл байдаг гэж сонссон тийм ээ. Эдгээр төслүүд маань жоохон одоо хэр зэрэг үр ашигтай явж байна гэж үзтiin байгаа юм. Хуучин бол бид нар Монголын компаниудад төслийн үйл ажиллагаанууд, эдгээр компани, MCS гэдэг компаниудад санхүүжүүлэлт өгчсэн байгаа. Сүүлийн жилүүдийн манай банкны стратеги чиглэл нь болохоор ерөнхийдөө бас нэлээд зайны одоо төслийн үйл ажиллагаанууд зээлжүүлж явуулж байгаа учраас бас хаана ханаасаа эрсдлээ, төслийн эрсдлийг зөв харгах утгаараа тухайн орны одоо нөхцөл байдлыг хууль зүйн хэрэгцээ очин эдийн засгийн одоо нөхцөл байдал чинь орон орнууд тодорхой хэмжээ бас харилцан адилгүй байгаа учраас
хамтарсан санхүүжилт одоо англиар syndicate гэдэг тийм зэйлийг хийх тийм манай стратеги төлөвөнд тусцсан баг. Банкуудтайгаа хамтарсан санхүүжилт хийх. Яагаад гэвэл эрсдлээ 1 дугаар хэн нь 2 дугаар болохоор зэйлийг хяналтыг төслийн хяналтыг сайн явуулах юм. Тэгэхээр энэ чи одоо жишээлхэд зөвлөлийн гишүүн бус орнууд жишээлхэд Вьетнам Монгол хоёрын хооронд Монгол улс ингээ Вьетнам далайланд нь зэйлийн шугам нэгээ тийм ээ. Энд чи одоо бизнесийн төсөл дэмжлээ гэхэд энэ нэгдүгээр үргэлжлэх хугацаа хоёрдугаар хүүгийн асуудал нар бас ялгаатай байна гэж ойлгож болох нь дээ. Одоо энэ бодлогоос тий ялгаатай хэвээр бодоцоо. Тий манайх болохоор бол арай жаахан тийм өндөрдөө угаасаа манай зэйлийн хүү мөө аль нэг төслийн зэйлийн аль нэгэн хүү бол аль бусад одоо манай гişe орнууд ах өндөр байдаг. Тийм учраас манайх руу жаахан өндөр явдаг. Вьетнам бол ерөнхийдөө манайхаас явуулж байгаа төслүүдийн нийт дүн бол бас Вьетнамдаа бол тухайн орондоо бага. Хоёрдугаар тохиол манайхаас Вьетнам руу чиглүүлж байгаа төслийн зээлийн хүүл өндөр учраас Вьетнам өөрөө санхүүжилт хөрөнгө оруулалт ихтэй орон учраас манайхаас ерөнхийдөө манай банкнаас сонирхол бол төслийн санхүүжилт авах сонирхол багтай. Бараг багхгүй. За тэгэхээр цаашдаа энэ банктай хамтран ажиллах боломжийг өсгөхийн тулд ер нь манай Монгол банкны зүгээс ч юм уу ер нь засгийн газрын зүгээс ямар шоу бодлого явуулах шаардлагатай гэж тавцдаггүй гэсэн одоо яг энэ зөвлөлийн гишүүний хувьд. Яг зүгээр одоохондоо бол манай нэг дуусах хувь бол бага. Хувь бага учраас манайд ногдож байгаа хөрөнгө оруулалт бол бага байх шаар бага байна. Хоёрдугаар болохоор яг одоо нэг томоохон хөгжлийн банкнуудыг бодоход Ази хөгжлийн банк ч юм уу тэрийг бодоход тийм томоохон улсын хэмжээний зам харгу за тэгээд одоо дулаан цахилгааны станцуудад дэмжих тийм одоо нэгдүгээр тийм хөрөнгийн мөнгөний дүнгийн хэмжээнд олгох байдал нөгөө хувь хэмжээнээс хамаарат манайх руу тийм чиглүүлэх асууд нэгдүгээр боломж багтай. Хоёрдугаар болохоор бол хүү нь болохоор манай яг төрийн одоо тэр том төслүүд төр хүү нь ураа яхан өндөрдөөд идэг. Гэхдээ ерөнхийдөө бол зарим нэг хувийн одоо төрөөс дэмжиж байгаа тэр салбаруудад явуулж байгаа төслүүдийг л дэмжих боломж олгосгүй хамтарсан санхүүжилтээр. Тэгэхээр ерөөсөө ер нь зөвхөн танай банкарч хязгаарлагдахгүй бусад энэ олон улсын төвчны банкуудтай харьцахад гол нь нөгөө улс төрийн тогтвортой байдал тийм эдийн засгийн тогтвортой байдлууд бүгдээрээ тийм эдийн засгийн нөхцөл бол шууд хамаарал тайма гэдэг л та хэлчих шиг болоос тэгж байна. Тийм нэгдүгээр тул манайд байгаа тэр хувь баг хоёрдугаар тогоо болохоор би бас энэ дээр онцолж хэлэхгүй үлээс болохгүй. Яагаад гэвэл сүүлийн одоо үед манай Монголын эдийн засгийн ерөнхийдөө нөхцөл байдал ямар байгаа гэдэг манайхан бүгдээр үсгэж мэдж байгаа. Манай улсын зэрэглэл ялангуяа одоо банкуудын одоо олон улсын байгууллагуудаас өгч байгаа зэрэглэл буурцсан, сэрүү орчихсон. Хөгжлийн банк бол ганцхан хасах бийтэй байгаа учраас одоо ер нь бусад манай гишүүн орнууд бас хамгийн бага зэрэглэлтэй байгаа. Тэгэхээр энэ дээр бол эрсдэл маш өндөртэй гэдэг утгаараа жаахан болгоомж чадтай хандах талууд сүүлийн жилүүд байна. Нэгдүгээр, хоёрдугаар нь улс төрийн доктортой байдаг маш харж байгаа. Доктортой байдал бол хэрэг байна. Дөрвөн жилдээ хэрэг одоо солигдож байна. Хоёр жилдээ солигдож байна. Ингээд энийг ингээд бас харж байгаа. За тэгэхээр та Улаанбаатараар дамжаад энэ Азийн банкны холбооны зөвлөлийн ээлжид туралж явж байгаа юм байна. Тэ мэ? Тэгэхээр энэ Азийн банкны холбоонд гишүүнчлэлтэй болсноор ямар ач холбогдолтой юм? Ер нь энд яаж сонгогдtiin? Азийн банкны холбоо бол нэлээд өргөн хүрээлэлтэй Азийн 25-6 орны гишүүнч банкуд байдаг. Нийт одоо 100 гаруй банкуд гишүүнчлэлтэй байдаг. Яагаад одоо энэ Москвад байдаг олон улсын манай банк гишүүнчлэл болсон юм бэ гэхээр манай банкнд хоёр Азийн орн байдаг учраас манай хүсэлтэд явуулсан. Тэгээд энэ банкнд гишүүнчлэл болъё гэсэн. За нэгдүгээр тул гишүүнчлэлтэй болсноор мэдээлэл солилцох. Цаашдаа бас хөрөнгөний хамтарсан санхүүжүүлэлт орнуудаас авах. А тэр санхүүжилтийг бас боломж нь одоо нөгөө гишүүн орнуудаа юм уу Азийнхан хоёр орнд ч дамжуулах, тэрлүү одоо чиглүүлэх боломж нь юу байна гэдэг ийм одоо гарцуудыг бид нар хайх зорилгоор энэ банкны холбоонд хэлсэн. Тэгээд ингээд явж байгаа гэж хэл болгоо уулзалтанд бид нар оролцдог. Энэ ямар хугацаар сонгогдсон? Гишүүн бол ерөнхийдөө цаашдаа үргэлжлүүлж яваад байж болно. Яг тухайн банк энэ холбоондоо гишүүн байх асуудал. Зөвхөн захирлын зөвлөлийн гишүүн гэдэг утгаар бас орнуудаас
авдаг. Монголоос ч одоо нэг судлагддаг бах. Манайх бол Оросын холбооны улсад байрладаг тухайгаа яг Оросын холбооны улс руу чиглүүлээд тэр судал дээр захлын зүйл дээр нэг юм байдаг. За тэгэхээр энэ чи энэ Азийн банкны холбооны зөвлөлийн ээлж тухрал бол Вьетнам улсад болж байна шүү дээ. Тэгэхээр энэ Вьетнам улсад болж байгааны хав нэг талаасаа энэ төлөвлөгөө тухрал байх л да тийм графикын дагуу явж байгаа. А түүнээс гадна энэ тухрал зохион байгуулах нэг шалтгаан Вьетнамын эдийн засгийн тал руу холбоотой байх гэж ойлгож болох уу? Тий, Вьетнамын эдийн засаг ерөнхийдөө Вьетнам бол өнөөдөр бас гадны хөрөнгө оруулалт их татж байгаа. Вьетнамын хөгжил бол бас өнөөдөр бас нэлээд хурдтай хөгжиж байгаа Азийн орнуудын нэг. Тэгээд бас манай Монгол улстай адилхан нэг гараанаас эхэлсэн хөгжлийн хувьд бол нэлээд явцсан. Мөнгө гаднаас орж байгаа хөрөнгө оруулалт бол маш их жил би бол одоо баг надад бас нэг хурдчихсан өөр уралд энэ жил дахиад очин урднаас нэг манай Советын хурлуулж ирсэн. Тэгээд очих болгонд бас Вьетнам улсын хөгжил бол ерөнхийдөө бас нүдэн тарагцуд өөрсөж харагдаж байгаа. Тэгэхээр одоо үнэн чанартай Вьетнамын дангийн сая 75 онд дууссан шүү дээ. Тэгэхэд Вьетнамын чинь хүн ам нэг 50 орчим сая байсан. Одоо гэсэн чинь 80 орчим сая болоо зүүн Таазийн нэгэн том хүн амын хувьд ч их олон хүн амтай эдийн засгийн хувьд нэгэн хүч хэрэг болчих тийм ээ. Нэг хүнд ногдох дотоод нүтэгт хүнийхээ хувьд бас 10 орчим мянган доллар төгсөж байгаа гэж сонссон. Тий, ерөнхийдөө энэ тэр эдийн засгийн үзүүлэлтүүд бол айгүй ер нь эерэг үзүүлэлтүүдтэй явж байгаа. Дотоодын нийт эдийн засгийн хувьд бол манайхаас нэг 16-17 дахин их. Нэг хүнд ногдох дотоодын нийт төгтөгдөхний хэмжээ бол бас жил болгон өсөж байгаа. За, нөгөө талаар гадны хөрөнгө оруулалтад их орж ирдэг тийм ажиглалтууд очиход зүгээр байдаг. Ер нь тоон хэмжээгээ бас байнга өсөж байгаа. Тоонд харагдсан юм байлээ. Гадаадын жуулчдыг айгүй их татж байгаа. Жуулчдыг татж байгаа явдал нь юу гэхээр тэнд байгаа үзүүлэх харуулах юмнаха дэд үтцийг маш сайн хийсэн. Одоо хоёрдугаар талхаар үйлчлэгээний төвшин бол сайн. За, аюулгүй байдлын төвшин бас тодорхой хэмжээнд жуулчдаа анхаардаг. Энэ утга нь бол бас Вьетнам руу ер нь бус орнуудаас очих, амрах, жуулчлах, үзэх харах юмуд ихтэй. Одоо ойрын жилүүдэд Слэлийн ленд гэдэг одоо тэн том хөтөлбөр хийгээд яг Ханой хотоос жоохон зайтай газар хийх байх гэж байгаа юм төсөл явж байгаа юм лээ. Тэгэхээр одоо 20 жилийн өмнө бид нэг одоо Вьетнам тухай бас судалж байхад Вьетнам бол үнэн чанартай хөнгөн айж үйлдвэр дээр л тулгуурсан тийм ээ. Ийм орн байсан шүү дээ. А гэт сүүлийн жилүүдийн чи боловсруулах айж үйлдвэр үнэхээр бүх төвшөндөө хөгжлөө. Түүнээс гадна цоор шин салбар болоод аялал жуулчлалын салбар ингээ гараад ирлээ. Тэгэхээр та одоо ингээд өмнө 2 удаа Вьетнамд энэ хуралд оролцоод энэ Вьетнамын бодит байдалд бас дүгнэлт өгсөн байна. Тэгэхээр энэ Вьетнамын эдийн засгийн хөгжлийг хараад байхад монголчуудын хувьд ямар сургамжтай юм нуу танд ажиглагдгаа? Яг зөвөр яг улс төрийн тогтолцооны хувьд бол арай өөр л дөө. Тэгэхээр бид нар улс төрийн тогтолцоотой байдлын хувьд Вьетнамтай харьцуулахгүй. Гэхдээ бас бид нар бас энэ дээр бас бодох юм байгаа. Яг үл тэр нэг намын системтэй. Манайх бол олон намын системтэй явж байгаа. Нэг намын системтэй байснараа бол нэг дугаар төд бидний улс төрийн тогтолцоотой байдал аюулгүй сайтай гэж үзэж гадны хөрөнгө оруулалт энэ л үг чиглэлд юм байна лээ. Зүгээр бид нэр энэ утгаараа бид нар заавч нэг намын системтэй болчоод доктортай гэж байгаа яг биш шүү дээ. Тэгтээ. Зүгээр одоогийн байдлаар бид нар манай Монгол улсын хувьд бас доктортай байдлыг бол нэгдүгээр гаднаас хөрөнгө оруулалтаа оруулж ирэхэд тул их анхаарах ёстой юм байна гэж л би ингээд зүгээр ганцхан энэ жишээн дээр л хааж байгаа. Тэгээ олон жишээнүүд байгаа л да. Хоёрдугаар болохоор төрөөсөө явуулж байгаа тэр салбар чиглэлийн бодлогоо доктортай дэмждэг. Доктортай дэмждэг. Тэрийг мэрсэн байдлаар тэр лүгэ чиглүүлж өгдөг. За, тэгээ тэн дээр одоо анхаарах ёстой юмнууд юу байдаг гэдэг үйлчлэгэн дээр одоо хүнд ойртох асуудал дээр анхаарч байна. Аюулгүй байдал гэдэг дээр анхаарч байна. Тэгээ хамтарсан ажиллагаан дээр хамтын одоо бас хадаллаас хөрөнгө оруулалтын нөхцлүүдийг айгүй зөв тодорхойлж өгч байна. Энэ байдлууд арай жахан өөр өөр ханддаг гэж ойлгож байгаа. Ягаад гэвэл нөгөө нэг бас манайд одоо Вьетнамын одоо бас л ажил хүмүүс нэгч суудаг өөр орон орцын эдийн засгийн үзүүлэлт байдлуудыг байн харж байгаа гэж энэ дээр их анхаарч ажилладаг гэж. Тэгэхээр
одоо ингээ Вьетнамын туршлагыг хараад байхад тэр Хятадын туршлаг мөн одоо Солонгос, Сингапурын туршлагыг хараад байхад төллөгөө төгжл гэдэг юм бол Азийн орнуудад бүгдэнд байна да тийм ээ. Тий, төллөгөөт юмнууд бол төллөгөөтэй явж байна. Тий, урт хугацаад болон дунд хугацаа тийм ээ. Хугацаанд бүх юма төлөвлөөд. А тэгээд энэ чинь хараад байхад энэ орнууд бүгдээрээ парламенттэй. А тэр орнуудын бүх төсөв энэ бүх зардлыг бол парламентаар батлагддаг тийм ээ. А гэлэгтэй энэ чинь нөгөөт нэг парламентын гишүүн болгон тэр шаардлагатай хөрөнгө оруулдаг талтад дэсэн татаад байдаггүй тийм ээ. Засгийн газраас оруулж ирсэн тэр бодлогыг л болгоомж залгамт чанарыг л хадгалахад үйл ажиллагаа чиглүүлдэг гэж ойлгож болох нь дээ. Маш их бас саяны таны хэлсэн бол маш зүйтэй. Тэрийг залгамт чанар тогтвортой байдал гэдэг нь заах зөвхөн улс төр биш. Зөвхөн тэр тухайн салбарын тогтвор байдаг анхаардаг. Тухайн салбарын дор мэрхсэн байдлуудыг мэрхсэн болсоочны байдлаа ажиллах асуудлыг айгүй их анхаардаг. Тэгээд энэ нөгөө нэг тухайн бол салбарт хөгжих тухайн салбарыг одоо эдийн засгийн үзүүртэн дэвшгэдэг нөлөөлдөг. Тэгээд шинэ салбарууд гарч ирэх юм бол тийм шинэ салбарууд руугаа яг яаж хандах гэдэг нэгдсэн сургалтууд бас явдаг. Тухайн аялал жуулчлалын салбар хөгжлөөд аялал жуулчлалын чиглэлийн сургалтуудыг одоо олон улсын хэмжээнд төвшөнд хүртэл явуулдаг. Олон улсын том ахын хурал цуглаан зөвлөлт, хурал цуглааны тэр зочдлуудын менежмент асуулаа тэрний бүгдэнд жилийн сэх гардаг юм л гэж байна. А төрөөсөлт төрийн зохицуулалт бол нэлээх нарийн байна гэсэн үг шүү дээ тийм ээ. Төрийн зохицуулалт гэдэг бас хэдийг бол. Тэр энэ тавд нь өмнө нь ярьж байхад бас нэг юм ойлгосон. Тэрний юу юм бэ гэхээр болсон хүчнийх тогтор сууршил тэр хүнийх болсон төвчөнд маш их анхаардаг юм байна гэж ойлгосон тийм ээ. Тэгэхээр тэнцээ бол болсон одоо төрийн албан хаагч бол нэг болсон хүчин болчихсон байж байгаа. Тэр хүн бол одоо нэг орсоор бол ярих та карьерний төрийн албан хаагч гэдэг шүү дээ. Мэргэжилтэн болоод тэгэл сүлдэн тэр газрын дарга болдог ч юм уу төрийн нарийн бичгийн дарга болоод тийм яг ингээл энэ хүн ингээд шат дамжаар явдаг учраас улс орныхоо хөгжлийн бүхэл бүтэн зурус үеийг мэдээ тийм ээ. А тэгээд дараагийнхан тэрийг урчлан харч чаддаг гэж. Тий, одоо зүгээр манайхаас одоо суучин бол манайхаас тэгж шат дамжлагаар явж ээж өнөөдөр бас карьер актив байсан тийм туршлага манайд байгаа л да. Бид тэр үеийг бас дамжаад өнгөрсөн. А Вьетнамд бол тэр бол маш сайн явж байгаа. Тэр уламжлалаа сайн хадгалж байгаа. Ингээ яг одоо тухайлбал яамд мэрэгжилтэн байсан. Мэрэгжилтэнгээ тодорхой хугацаанд ажил тэрийг эмэдээд дараагаар нь ахлах болоо, дараагаар элчийн дарга болоо, дараагаар нь газрын дарга болоо, дараагаар нь яадын газрын орлогч болоо, газрын дарга болоо. Тэр нөгөөд нэг жилээр хийчихгүй бас тодорхой хугацаагаар хийгээд ингээд тэр хүн өөрөө бас тэр хүн заавалжгүй хийгээд өсөөд ийн гэсэн үг биш. Тэр хүний ажлын одоо үзүүлэлт, ажлын ахиц нь ямар байна вэ? Тэр энэ дээр мэрссэн байж чадж гэнэ үг гэдэг нь бас гарч иж дээшлүүлдэг ингэж сонгон шалгуулалтаар явуулдаг юм нарийн тогтцоо бол одоо манай дахиж одоо хуучин тогтлоос сэргээж авах юм бол Вьетнамд бас явж байгаа гэдэг би ажигласан. Яг л бид нар бас хамт ажиллаж байгаа хүмүүс байна. Дөв банкнд нь ажиллаж байгаа хүмүүс манай дээр ирж одоо тэр тодорхой албан тушаалуудад ажилладаг. Тэр хүмүүсийг хараад ахаар ингээд яг жигд ингээд яг тестрагаараа явдаг. За манай дээр сууж байгаа хүмүүс очоод бас дахиад дараагийн халамж тушаа тэр байгаа. Би энд сайн ажиллах юм бол тийм ажилтаар очно гэдэг юм. Одоо чиглэлтэй төлөвлөгөөтэй байдаг юм байна. Тэгэхээр энэ бол их таавуу тал л да. Хөгжилтэй гарц бол. За тэгэхээр хоёлаа Вьетнамаас эргээд Монгол руугаа шилжье гэж бодчихно. Тэгэхээр та энэ Азийн банкны холбооны зөвлөлөө гэдэг чинь. Тэгэхээр Азийн банкны холбооны зөвлөлийн хүрээнд бол нэг талаас нь мэдээж Азийн банкны холбоо ер нь дэлхийн эдийн засаг цаашдаа ямар байх нь вэ тийм ээ? Энд улс орнууд юунд анхаарах хэрэгсэн асуудал мэдээж яригддаг баг. Тэгэхээр Азийн банкны холбоо гэдэг хэрэг чинь зөвхөн ганцхан Азийн орнууд орохгүй. Одоо ингээд Орос орж байна гэдэг чинь зүүн хойд Аз орол тэгэл Канада, Америк бүгд ээ ордог гэж ойлгож болох уу? Аа, үгүй ээ. Ерөнхийдөө Азийн орнууд гэж болохгүй. Ихэвчлэн Азийн орнууд орно. Орос ягаадыг одоо яхаа уриад байдаг вэхээр Оросын одоо банкудаас манайх бол олон улсын банк гэдгээр явах зүг Азийн хоёр орон байна гэдгээр орж байгаа. Оросын банк гэдгээр өвшинж манайх цол улсын банк. Оросын ВТБ, Сбер банк бол ерөнхийдөө ажиглагчаар тэнд оролцсон. Маш их төвтэй оролцож байгаа сүүлийн жилүүд ялангуяа. Аа тэгэд тэгж Канад гээд Америк ч юм уу тийм орнуудаас бас одоохондоо гишүүнчлэл тэнд таарагд байхгүй байна. Гэхдээ Энтгээс сүүлийн ашиг орж ирж байна. Иранаас орж ирж байна. Туркээс байна. Тэгээ тэд нэр өөртөө бас энэ одоо бас Азийн банк гол одоо эдний төлөвлөж байгаа газрууд бол юу гэхээр Сингапур, ч юм уу Тайвань болно.
энэ дээр одоо гол их ажил бодлого гэж ордог. Энэ холбоог ерөнхийдөө гол менежментийн бүх юм чиглүүлж байгаа. Тэгтээ ижил ихтэйгээр явдаг ерөнхийдөө бас. Тэр зөвлөлийн одоо захирлын зөвлөл нь ерөнхийдөө бас ижил ихтэй, тэгш хэрэгтэй, арчлын энэ тал дээр маш их одоо тэндээр анхаарч ажилладаг. Аа тэгээд сүүлийн жилүүдэд тэр арай жахан Аз засаа давсан тэр түрх ч юм уу Аз жахан орлогдсон орнууд нь анхаарч байгаа. Тэгээд ерөнхийдөө дараа нь манайд Иран одоо бид нар дээр хийчих чаар. Түрх дараагийн жил хийчих чаар. Тэгээд дараагаар нэг дундад Азаас тэр нэг өвчин байсан Азербайджан гэсэн орнууд бас ерөнхийдөө сонирхож орчиж байгаа. Аа тэгээд таны хувьд бол манай энэ банкны холбоонд Азийн банк нэг. Тэгэхээр таны хувьд бол энд очиод байж хад бас олон юм хараад олон юм сурч байгаа байх л та. Учир нь юу юм бэ гэхээр таа чинь бол нэгдүгээр Монгол банкны таван газрын дарга байсан. Түүнээс гадна Монголын банкуудын холбооны гүйц захирал байсан шүү дээ. Тэгэхээр энэчнээс энэ холбооны энэ зөвлөлийн үйл ажиллагаанд оролцсоноор ер нь манай арилжааны одоо нэгдүгээр Төв банк тийм ээ. Төв банкнд одоо бодлого боловсруулах асуудал дээр юу нэг харах хэрэгтэй ч юм уу. Арилжааны банкуудын хөгжлийн чиг хандлага цаашдаа ямар байх вэ гэсэн талаар тодорхой юм нэг юу гардаг байх та. Яг бүх хүмүүс болохоор ингээд шууд ингээ иймэрхүү газруудаас шууд харилцаж шууд яриад хөрөнгө оруулчих юм гэсэн байдлаар одоо мөнгө олоод ирнэ гэдэг байдлаар ерөнхийдөө хандах хамтын ажиллагаа гэдэг тийм шандаад байна. Тэгээ би бол ойлгохтаа бол энд орсноороо тэнд байж байгаа ерөнхий гол менежментүүд нь яаж явж байна? Шинэ бүтээгдэхүүнүүд яаж нэвтрүүлж байна? Тэрнээс эхлээд сулцах. Яаж асуудалд яаж Албанийн асуудалд яаж хандаж энэ ажлыг гүйцэтгэж байна гэдэг бол ингээд ийм сурчих юм бол баг хөрөнгө оруулснаас илүү айгүй том хөрөнгө оруулалт гэж ойлгодог. Тэгээд яваад энэ орнууд чинь нэг удаа уудаад юм уу хоёр удаа уудаа ч юм уу бас ингээд хамтын ажиллагаа бас өргөжчихгүй эднэрч бас нарийн ахур хаана бүх төвшөнд нь харна улс орны эдийн засгийг харна улс орны цар хүрээ нийт манай улсын одоо нийт зах зээлийн хүрээ яг том юм уу жижиг юм уу гэж харна. Энэ утгаараа ороод хөрөнгө оруулалт юм хамтын ажиллагаа хийж болно. Тэгэхдээ ерөнхийдөө хүн альва нэг хүн сайн талч ажил хор хорндоо одоо биендээ одоо тусалдаг ч юм уу мөнгөнд тусалдаг ч юм уу өөр тусалдаа үзүүлдэг шүү дээ. Тэгээд тодорхой хугацаанд явсны дараагаар нэг хоёр банкны хооронд харилцаа үүснэ. Хоёр банкны хооронд ямар нэгэн одоо хоорондын санхүүжилт хөрөнгө оруулалт итгэлцлийн үүднүүд дээр өөрөөр хөснө. Энэ дагалт авч явчихвал энэ ийм холбоодууд ийм юмд оролцсон гэдэг бол ингэж л энэ шатаар явж ажил арах хэвээр. Тийм учраас энэ бол одоо Вэний өөрийн одоо Монгол хүний хувьд тэнд банкад төлөж явж байгаа хөвч ачаал бүтэдтэй Монголын банкууд ч энд одоо бас оролцож бас тодорхой сайнний хэлсэн эхлэлийн тэм нь одоо суралцсан ачаал бүтэдтэй. Ягаад гэвэл би энэ холбоонд ягаад энэ банкыг танилцуулсан гэхээр банкны холбоонд миний ажиллаж байх үед анх банкны холбоонд Монголын банкууд нэгдэх үйл ажиллагааг би бас зохион байгуулжсэн. Тэгээд манай банкны одоо л одоо бас энэ банкны холбоонд бас нэгэд идэвхтэй оролцдог. Бас манай Монголын банкуудад нэг захирлын зүйл дээр нэг судал бас өгдөг юм. Ууч хоёр сая өгдөг цод нэг өгдөг болж байлаа. Тэгэхээр бидний яг нөгөө идэвхтэй холбоотой байх л та тийм ээ. Идэвхтэй холбоотой. За тэгэхээр наач мэл яг өнөөдөр яригдаад байгаа нэг асуудал байна. Тэрний юу юм бэ гэхээр бид нар санхүүжилт гэдэг юмыг ерөөсө ганцхан утгаар ойлгодог. Шууд утгаар нь. Энийг бол ерөөсө ганцхан зээл гэж ойлгодог тийм ээ. Энэ санхүүгийн өшөө зөндөө олон хэрэгсэл байдаг гэдэг бид нар үнэн чанартай өнөөдрийн хүртэл үгүйсгэж явлаа шүү дээ. Тэгээ үлээ ошоож шилэгдэн чи одоо бүх төрлийн даатгалын асуудлууд байна тийм ээ. Аа тэгээ тэнцэнс чин гадна хөрөнгө оруулалтын зинзэн сангаар дамжуулах асуудлууд байна. Аа түүнээс гадна нөгөөд нэг төрөөсийн олон төрлийн хэлбэрүүд байна тийм ээ. Тэгэхээр бид нэг эдгэрийг үнэн чанартаа баг ашигласангүй шүү дээ. Тэгэхээр яг энэчээ суралцах талбар нь бол энэ банкуудын Азийн банкуудын холбооны энэ хамтын ажиллагаа гэж ойлгож болох нь дээ. Тий, эндээс бол төрөл бүрийн төвчний одоо явж байгаа шин санаа, шин үйлчлэгээ, шин менежмент одоо таны хэлсэн чинь тэр дээд дурж байгаа бүх юм уу энэ одоо банкны одоо салбар, санхүүгийн салбар ямар хөө хэрэгжиж гэнэ гэдэг асуудыг бас бид нар харц суралцах болно. Холбоо тогтоод банкуудтай холбоо тогтоод бус санхүүгийн байгууллагатай холбоо тогтоох боломжууд бас тэнд байна. Бас бус санхүүгийн таны хэлсэн би дөрөв мөрцсөн байна. Санхүүгийн байгууллага, даатгалын байгууллагууд байт юм уу? Жижиг дунд үйлдвэрлэлийн одоо санхууд байт юм уу? Тийм бас төлөөллүүд бас энэ банкны холбоонд ажиллах чаар юм уу? Зүгээр гүшүүнчлэл бас оролцож байгаа болов би. А тэгэхээр ерөнхийдөө бид нар эхний ээлжинд та бол бас ингэж хэлээд байх шиг юм шүү дээ. Одоо манай монголчууд Монголын банкуудын холбоонд ч гэсэн
энэ бусад санхүүгийн байгууллагууд өөрийнхөө дуу хоолойг хүргээд өөрийн төлөөлөлтөд бас байхын зүйтэй юм байна гэж ойлгож болох уу? Бас энэ банкуудынхаа холбоонд ч гэсэн тийм ээ шууд шин болохгүй ч гэсэн ажиглагчаар нь жордог юм уу? Манай тийм банк, Монголын банк, банкуд бол сайн оролцож байгаа идэвхтэй байгаа. Манай банкуд сайн оролцож идэвхтэй орж байгаа. Манай банкны холбоотонд бас ажиглагч гишүүнээр байгаа. Банкуд 5 банк гишүүн байгаа энэ холбоонд. А тэгээд дараагаар нь болохоор тэр манай нөгөө санхүүгийн байгууллага тийм банк ус санхүүгийн байгууллага, лизингийн компаниуд байдаг юм уу? Эсвэл одоо таталгын компанид бас энэ дээр ажиглагчаар ч юм уу оролцож энэ хорол зөвлөгөөнд оролцож суралцах, харилцан хамтарх үйл ажиллагаа байх ус нэгтдээ. За тэгэхээр их баярлалаа. Өнөөдөр энэ цэрэн бүр үйлж та бид бүхэнд энэ олон улсын банк санхүүгийн байгууллагуудын энэ хамтын ажиллагааны механизмд Монгол улсын оролцоо, цаашд оролцох боломж гэсэн ийм сонирхолтой зүйлээр илэн далангүй ингэж ярилцлага өглөө гэж бодчихын. Тэгээд таны цаашдын амжилт, ажилд өндөр амжилт хүсье. За баярлалаа. За үүгээр манай хөгжлийн арслан төрлийн удаагийн дугаар өндөрлөө. Дараа уулзалтаа баяртай.